Элсэлтийн ерхий шалгалт өгөх хүүхэдтэй эцэг эхчүүдэд өгөх зөвлөгөө. Чиглүүл тусал. Хүүхэдтэйгээ үр дүнтэй зөв яриа өрнүүлж чиглүүл. Та хүүхдийн сэтгэл зүйд эерэг нөлөө үзүүлж, стресс бухимдлаас хол байлган цагаа зөв зарцуулахад нь туслаарай. Цагаа удирдахад нь тусал. Шалгалтанд бэлдэх, ирээдүгээ төлөвлөх гихмэд таны хүүхдэд ачаалал огцом нэмэгдэнэ. Та тэдэнд туслахын тулд хуваар гаргаж, үр дүнтэй хичээл давтахад нь чиглүүлээрэй. Дэмж, урамшуул. Хүүхдийнхээ чадаж байгаа зүйлийг чин сэтгэлээсээ дэмжиж, сайхан үгээр урамшуулан багтаарай. Хэрвээ чи мөрөөдөлтөд хүрэхийг хүсэж байгаа бол шалгалтаа сайн өгч, хичээх хэрэгтэй. Гихмэд хүндий албархаг үгсээс зайлсхийх нь үр дүнтэй. Хариуцлага бүү өрөөл. Шалгалтанд хангалттай оноо бол гих зэргээр ямар нэгэн зүйл амлах нь тэдэнд том дарамт гэдгийг санаарай. Хангалттай оноо авахгүй байсан ч бид үргэлж дэрэгдэж байна гэдгийг мэдрүүлж илүү анхаарал хандуулаарай. Орчин нөхцөлийг бүрдүүлж өг. Хэдий та чухал ажилтай байсан ч аль болох хойш тавьж хүүхдийнхээ шалгалтанд бэлтгэх орчин нөхцөлийг нь гэртээ бүрдүүлж шаардлагатай сургалтанд хамруулж зөвлөгөө мэдээлэл өгөх хүмүүстэй холбож хэрэгцээт зүйлсийг нь бэлтэж өгөөрэй. Баг болж ажил. Гэр бүлэрээ нэг баг болж хичээл зүтгэлийг нь илүү хурцл. Гэр бүлийн ярилцлага, амт чанартай хоол, дасгал хөдөлгөөнийг хамттай хийх нь таны хүүхдэд илүү хүсэл тэмүүлэл өгөх болно. Анхаарал сарниулах зүйлсээс нь хол байлгаарай. Шалгалтад бэлдэх энэ хариуцлагатай үеэр элдв дуу хөгжим, дэми яриа, нэвтрүүлэг, кино гэх мэт анхаарал сарниулах зүйлээс хүүхдээ хол байлгаарай. Шалгалтын стратегийн талаар ярилц. 10 хүүхэд тутмын 6 нь стратеги анхаардаг учраас оноо галтдаг. Тиймээс та хүүхэдтэйгээ суугаад энэ тухай ярилцаарай. Та оюутан байхдаа тест бүгддэг байсан аргач зааж өгч болно шүү дээ. Хүүхдээ ажиглаарай. Маш сайн бэлдсэн хүүхэдч шалгалтын үеэр сандарч хямардаг. Ямар нэг хэмжээгээр сандарч санаа зовх нь хэвийн зүйл боловч хэрвээ хүүхэд би энийг хийж чадахгүй нь би ч бүтлгүүтгэндээ гэх мэт сөрөг үгсийг хэрэглэж байвал илүү анхаарал хандуулж ажиглаарай. Эцэст нь хүүхэд бүр өөр. Таны хүүхдийг танаас өөр хинч мэдэхгүй. Түүний хичээлд туслах нь сайн боловч та бүх зүйлд оролцоод байх шаардлагагүй. Танд амжилт хүсье. Мэдлэг бол хүч, эрх чөлөө.